За юу бацхан та бүхэндээ өглөөдөр нэмдүү хүргье. Тэгээ өнөөдрийн сонгож авсан дуу маань Juice WRLD гэдэг энэ 98 оны 12 сарын 2-нд Чикагод төрсөн энэ рэперийн дуулсан Lucid Dream гэдэг дуу сонгож авсан байгаа. Тэгээд энэ дуу болохоор нөднөн 100% гараад нэг хэсэг айгүй хит болсон энэ Америкт. Эфемерада юу гэдгийг бүх юмар зөндөө явсан. Тэгээ бас хүмүүсийг сонсч ирсэн те залуучууд хүүхдүүд бас сонсдог байсан байж магадгүй гэж бодоод орчуулгаар шийдлээ. За тэг бүгдээр бид орчуулад эхлэе. I still see your shadows in my room. Can't take back the love that I gave you. It's to the point where I love and I hate you, and I cannot change you, so I must replace you. Oh, easier said than done. I thought you were the one listening to my heart instead of my head. You found another one, but I am the better one. I won't let you forget me. I still see your shadows in my room. Can't take back the love that I gave you. It's to the point where I love and I hate you, and I cannot change you, so I must replace you. Oh, easier said than done. I thought you were the one listening to my heart instead of my head. You found another one, but I am the better one. I won't let you forget me. За тэгээ сайн ордсон бол угаасаа дахилт нэг. Дахилт бол ерөөс үгнүүд нь амархан ойлгомжтой те. Дуулаа явцсан байгаа тийм. Тэгээд чамааг би одоо хүртэл өөрийнхөө өрөөндөө одоо сүүдрийг чи харсаар байна. Тэгээд чамд өгсөн хайраа те би буцааж авч чадахгүй нэ хонгормэ гэдэг юм. Тэнгүүтлээ одоо би чамааг те хайрлах үзий ядах тэр хүртэл to the point where I love and hate you. Тэ би чам хайрлах бол үзий ясах хүртэл тэр цэг дээр орчоо тулчаад байна. Тэ чамаа би өөрчилж чадахгүй. Тийм болохоор би чамааг өөр хүнээр солих ёстой. Тэ энийг хэлэхэд амархан мөртлөө хийхэд айгүй хэцүү байна. Би чамааг одоо өөрийн амьдралдаа тохиохтой ганц эмэгтэй хүн гэж бодож байсан. Тэгээ өөрийнхөө зүрхээ сонсоод толгоогоо ажилуулахгүй одоо сайн тунгааж бодохгүйгээр ингээд яасан тэгсэн чинь чи өөр залуутай болцсон. Гэхдээ би тэр чиний шин залуугаас ч илүү те амд байраа нөхөр чи би тэрнээс чи илүү тэнгүүтлээ чамаа би те намайг хизээч мартуулахгүй юу ч би I won't let you forget me хэрэг би чамааг одоо намайг мартуулна гэхэд одоо юу мартуулахгүй те одоо чамаа үргэлж намайг сануулж явна гэсэн утгатай тийм нэг их л хатуутай хаягдсан boyfriend энэ дуу юм аашээ. Тийм шиг тийм тэгээ нэг дараа нэг бадаг орж ирээ тэгээ нэг bridge орж ирээ дуу ерөөхдөө дуусч байгаа. За одоо тэгээд юу руу бадаг руу орё. You left me falling and landing inside my grave. I know that you want me dead. I take prescriptions to make me feel okay. I know it's all in my head. I have these lucid dreams where I can't move a thing, thinking of you in my bed. You were my everything, thoughts of a wedding ring. Now I'm just better off dead. За саяны орж ирсэн те бадагных нь бараг тал нь явж байгаа. Тэгээд орчуулъя те эхлээд те чи намайг те одоо ингээд доош нунгагаа те наваа ингээд газарт миний шарил дээр ингээд орхиод явсан. Тэнийгс намайг чи орхиод ингээд газарт бууслаа те ингээд мууруулаа явсан. Тэ би чамааг намайг өгсөн байхыг хүсчихсэний чинь те би мэдсэн. Тийм болохоор би тэ нөгөө жороор олгодог юм ууж өвчнөө намдаач те I feel okay гэд тэгж штэ prescription гэдэг чинь нөгөө жороор олгодог тэр юмнуудыг хэлээд байгаа штэ prescription drug те Тэнгүүтэл анаа заа маа энэ бүгд миний толгоонд энэ бүхэн миний толгоонд ингээ би өөрөө сэтгэхэд бодоод байна гэсэн утгатай. Тэнгүүтэл
I have these lucid dreams where I can move a thing гэд. Яг lucid dream гэдэг чинь болохоор хүн тэ conscious одоо юм сэрүүн байгаа мөртлөөтэй ингээд зүүдэлж байгаа тэгснэ зүүдээ удирддаг тийм нэг удирдаад бүх юм ингээд бас ингээд контролдод явдаг тийм зүүдийг lucid dream гэдэг юм байлаа. Яг тэгээд энэ дууны утган дээр өөрөө энэ таваарш өөрөө тайлбарлахдаа юу л гэж яриад лээд нөгөө унтж байгаа гэмт хөдөл нөгөө сэрээд хөдөлж чадхаа болоод ингээд нөгөө sleep paralysis л одоо ингээд нөгөө сүнсэн дарагдана гэдэг идэг шүү дээ. Монголчууд чинь нэг тэрийг л яриад байгаа юм байна. Тэгээд хийм харагдаад ингээ яагаад юу ч хөдөлж чадахгүй ингээд гацчихдаг гэсэн нэг тийм утгатай мөрнөл тийм байлээ. Тэгээд үргэлжлүүлээ те. Чамаа би орон дотор унтж явахдаа бодож байна. Чи миний бүхэн байсан. Хонгор мэн те чамд би бүр хөрмийн бүгж авч өгч те ингэж бүр хөрмөө ий гэж бодож исэн. Гэхдээ одоо би баг үгсэн дээр баха гэж ямар аюултай энэ бүр шийдсэн хүрнэ. I'm just better off dead гэхээс тий би одоо үгсэн баг одоо ингэ шанал зовж яхаар баг дээр байна гэсэн утгатай авч байна. За тэгээ үргэлжлүүлээд орчуулъя да. I'll do it over again. I didn't want it to end. Now watch it blow in the wind. I should've listened to my friends. Leave this shit in the past, but I wanted to last. You were made out of plastic, fake. I was tangled up in your drastic ways. Who knew evil girls had the prettiest face? You gave me a heart that was full of mistakes. I gave you my heart and you made heartbreak. За тэгээ саний чи нөгөө тэ би баг хүл дээр гиснэ үргэлжлээ явж байна. Тэ би юуныг ахаад тавтаад хийгээд байл хийгээд байна. Би энэ хайр сэтгэл энэ тэ чамтай байгаа энэ юм дуусахыг хүсээгүй. Гэтэ одоо би нэг тэ салхинд хийсээд алга болохыг харж байна. За тэнгүүтлээ би найзуудынхаа надад юу хийж ирснийг сонсдог байжээ. Тэ энэ бүх зүйлийг өнгөрсөнд нь үлдээгээд хайд явж болно. Гэхдээ би энэ одоо энэ байгаа энэ зүйлийг мөнхөд өрүүлж мөнхөдтэй I wanted to last гэхээр чи би одоо нэг ингэж үн мөнхийн юм шиг байхыг хүссэн. Тэгээ тэнгуүл чи болохоор тэ хулхны тэ пластик одоо тийм одоо хулхны хүүхэн байсан. You were made out of plastic гэхээр чи пластикаар хуунцраар хийгдсэн тийм хулхны хүүхэн байсан. Тэгээ би чиний энэ юм сөрөг нөлөөтэй энэ drastic ways хэр чин тэ одоо энэ сөрөг нөлөөтэй одоо юу амьдралын хэм маяг характер одоо хийж байгаа бүх юмний юунд чин тэ ингэж tangled up болж орооцолдоод ингээд орооцолцсон байсан. Тэ би чиний юунаас ч ингэ орооцолцсон байсан. Тэгээд тэ хөөрхөн хүмүүсийг ийм хөөрхөн царайтай хүмүүс яагаад ингэж чөтгөршиг санаатай байдгийм бэ. Тэ энэ ийм байдаг үстэй би яаж мэдлээ гэдэг. Сүулт нь мэдж байгаа тийм маркетинг асуулт маркетинг гайхсан тийм лайн явуулж байна. Тэгээд чи надад өөрийнхөө одоо ингээд дүүрэнтэй буруу одоо өөрийнхөө алдаа дутагдлаар дүүрэн юм буруу юм одоо юу гэдэг янз бүрийн юм үзэж харсан юм зүрхээ надад өгсөн. Харин би чамд өөрийнхөө ингээд ямар ч юм шарх сур байхгүй тийм бүтэн тийм цэвэрхэн би ингээд өөрийнхөө зүрхөө өгсөн чинь чи миний зүрхийг шархлуулсан. Тэ би чам амьд гомдож байна л гэсэн утгатай тийм дуулалах байх шиг байна. За тэгээ энэний дараа болохоор bridge гэдэг нэг хэсэг орж ирнэ. Тэгээ тэрний дараа нөгөө тахилт нь орж ирээ. Дуул ерөөхдөө дуусч байгаа тийм. Тэгээ одоо бүгдээрээ тэр юуг нь сонсё. Bridge-ийг сонсё. You made my heart break. You made my heart ache. You made my heart break. You made my heart ache. You made my heart break. You made my heart ache. You made my heart break again. За тэгээ сайн орж ирсэн болохоор bridge нэг одоо юу гүүрх юу гэх энэ л ерөөсөө ойлгомжтой те чи миний зүрхийг шархлуулсан чамаас бол би хацал зовлонтой харуулсал гоног одоо юу гэдэг бүх тэрийг ингээд унсаа тэгээ see your shadows in my room гэдэг хойно ингээд те сүүдэрч одоо урлаа харж байна чамд тусаар авцааж авч чадахгүй те чи бол хуванцраар хийгдсэн хурамч хүүхэн те
тэгээд чиний муухай энэ юунд чинь би ингээ оролцолтоод автсан одоо ингээ тийм байсан. Тэгээд энэ хөрх охтуудыг муухайч төршиг байна гэж хэм мэдгүй дээ гэсэн. Тэгээд би чинь дуусаад дараа нь тахилт нь орж ирээд тэгээд автрон гээд бас нэг тахилтынхаа талын ингээд катлаа хийцэн нэг тийм хэсэг орж ирэл тийм дуул ерөнхийдөө дуусчихж байгаа. Тэгээ энэ дээр нэмээд хэлэх зүйлгүй энэ дууны хамгийн анхны одоо энэ битнийх нь хамгийн анхны оригинал хувилбар нь болохоор Sting гээд хамтлагийн Shape of My Heart гээд дуу байгаа. Тэгээд энэ анхны дуунаас нь ахуулаад айгу зөндөө олон хамтлаг дууч сампл авч тэрэн дээр нь бит хийж одоо ингэж дуу зохиож ингэж явсан байгаа. Тэгээд одоо бүгдээрээ юуг нь сонсё. Хамгийн анхны хэлбэрийг сонсё. Deals the cards as a meditation, and those he plays never suspect. He doesn't play for the money he wins, he doesn't play for respect. Саяны явсан дуу болохоор 93 онд анх зохиогдсон юм байлээ. Тэгээд энэс бас 3 жилийн дараа Nas гээд rapper дуусан The Message гэж дуу гарч ирсэн. Тэгээ энэ дуу нь болохоор бас энэ саяны явсан Shape of My Heart гэдэг энэ Sting-ийн дууны юуг нь аваад энэс sample аваад тэгээд энэ дээр нь beat хийгээд дуу гарсан байгаа. Одоо тэгээ бүгдээрээ тэрийг сонирхё. Fake thug, no love, you get the slug. CB4 gusto, your luck low. I didn't know till I was drunk though. You freak niggas played out, get fucked and ate out. Prostitute turned bitch, I got the gauge out. 96 ways I made out. Montana way, the good FELLA. Verbal AK spray, dip detaching. Jump out the range, empty out the ashtray. A glass of Zay, making mad cashes, clay red. За тэгээд энэ 96 онд Nas-ийн хийсэн дуу гарсны дараагаар болохоор за одоо бидний мэдэх магадaltaй бас тэ одоо бас тухайн үед 10 жил байсан оюутан байсан хүмүүс сайн мэддэг дижитал хамтлагийн бас 3 охинтой хамтарсан усан нүдэн гүнжгээд дуу байгаа. Тэгээ энэ дуу нь болохоор Nas-аас юм уу эсвэл одоо Sting-ээс тэ за Nas-аас л баг та тэ Nas-аас The Message гэдэг дуунаас нь битийн авангуудаа жоохон гитар оруулаад жижигхэн өөрчлөөд тий. Гэтэ яг сонсвол нөгөө үндсэн бит нь нөгөө юу инструментал нь явж л байгаа л та тий. Тэгээд 2002 он байна уу 3 он ч өнөө тэр хавцаа гарсан тийм дижитал 3 охины дуугаар хэдүүлээ сонс сонирхё. За тэгээд 2000 оны ихээр дижитал ингээ хийсэн байсан. Тэгсэн 2005 онд Хонконгийн жилүү энэ хятадын Тайваны жилүү хятадын нэг юм бас тийм дуулдаг юм рэпер Jay Chou гэдэг энэ нөхөр бас нэг яг энэ дуун дээр сампл хийгээд дуу гаргасан байгаа байхгүй тий. Тэгсэн чинь яг жилийн дараа 2006 онд би яг санд ингээ 10 жилд багт дарханд байсан шүү дээ. Тэгэхэд энэ No Name-ийн үдшээр гэдэг дуу нэг хэсэг айгүй хит болсон байхгүй. Дархан тэгээ дараа нь сүүлдээ хот руу ороод тэгээд Эрдэнэ сэлэн мэлэн гэдэг нэг хэсэг тархсан баха тухай үед тий. Тэгээд
энэ хоёр дуу бас тэ ерөөхдөө үндслэнтэй яг суурь нь болохоор энэ Sting-ийн Shape of My Heart гэдэг дууны тэр инструмент нь явж байгаа. Тэгээд одоо бүгдээрээ энэ хоёр дууг сонсож сонирхъё. За тэгээд та бүхэн саяны хоёр дуу сонсоод те яаж сампл авсан гэдгийг сонссон баг. Яг зарим хүмүүстэй сонсоод энэ биш миш гэж магадгүй. Яг тэр гитар орсон болохоор зарим нь эргэлзээд яг тэр цаана явж байгаа гитараас тэр цаана бэйс явж байгаа тэр айн болохоор яг байгальтаа тийм. Тэгээд бүр болохгүй ингээ яагаад тэгээд Google дээр үзэхээр тэр Shape of My Heart гэсэн дуунаас сампл авсан дуунууд гээд нэт дээр угаасаа байлаа тийм. Тэгээд тэндээс хараад яачих бас болох байхаа. За тэгээ одоо видео маань ерөөхдөө өндөрлөлөө. Тэгээд миний видеог үзсэн та бүхэнд баярлалаа. Видео таалагдсан бол лайк, шеэр тэгээ миний channel-ыг subscribe хийгээрэй. Бас тэгээд мөн миний Instagram болон Facebook пэйжүүдийг ягаараа дагаараа. Тэгээ дараагийн видео хүртэл баяртай.